Би дандаа гоё юмнууд, дажгүй юмнууд таалаа. Юу. Сайн байцгаана уу? AG Family байна. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр эхний challenge хийхээр болсон байгаа тий. Тэгээд энэ маань Bean Boozled буюу нэг бол гоё амттай, нэг бол муухай амттай Jelly Belly чихэрнээс таарах байгаа. Тэгээд энэ challenge-ийг бид хоёр хийхээр болсон байна. Дүрмээ танилцуулъя. За. Хэн хэнийгээ сайн мэдэх вэ гээд хувь хувьдаа 10 10 асуулт бэлдсэн байгаа. Тийм, муухай юмнууд дунд айгүй олон муухай юм байгаа. Угаадас байна, үхсэн загас, шивэртэй амьс, гашилсан сүү, бөөлж гэсэн нус гэнэ ёо. Нохойн хоол мууц өндөг шавж гээд ийм 10 муухай юм байгаа байна. Тийм, бүгдээрээ яг ямар нэгэн аюулгүй тийм зүгээр чихэр болохоор амт үнэр оруулсан байх тий. За. За тэгээ эхлэх үү? Эхлэх үү. За эхлэе. Хэнээс эхлэх юм? За эхлээд. Хуруулдаад эхэлчих. За хуруулдаад хожсон асуултаа асууя. За. За. 1 2 3. Ее. За. За хамгийн эхний асуулт гэх юм бол энийг 5 секундын дотор хариулах хэрэгтэй. За. Хэрвээ хариулж чадахгүй бол чи эргүүлээд иднэ гэсэн үг юм. За. За. Хамгийн анхны уулзалтан дээр идэж байсан хоол. 1 2 Бургер. 3. Яаж санаж байгаа би? Санаа шүү дээ. За, миний нэр өөрөө дээрээ. Би угсаа санахгүй гэж бодсон. Чи овоо сарын санаж байсан уу? Санаж ирсэн. Бараг сарын мэдэхгүй байсан юм шүү. За. Яа юу вэ? Үгүй үхсэн юу вэ? Үхсэн өт. За нэг бол шарсан маршмеллоу эсвэл үхсэн өт үхсэн шавж иднэ гэсэн. За энэ цагаан. Стинк. За цагаантай. За миний нэр өөрөө энэ юм шүү. Эдгээр юм шүү. Эдгээр юм шүү. За энийг идчихье. За. За. За ийм өнгөтэй юм. Яа. За яах вэ? Эдээ дуусах. Аа, нэхэндээ аймар чихэр шиг ихснэ. Эдээ үхсэн өт юм аа. Бас ч гайгүй байна. Яа би чи салфетка аваад. За манай үхсэн өт идлээ. За. Маш амархан асуулт байгаа. За. Миний биеийн өндөр хэд вэ? 187. Ау. Ойлгомжтой асуух юм. За. За. Оо за энэ. Нэг бол төрсөн өдрийн торт, нэг бол угаац гэх юм байна. За энэ цагаан өнгөтэй юм улаан энэ шүү дээ. Тэр өөрөө санаа. Наа чинь биш. Муу. За. Сайн чийдэл. Yes. Бело. Бело юу? За одоо би асууя. Бело. Би ер нь жоох хэцүү асуултнаас эхэлнэ. Бело. За. Аа чи бид хоёрын үерхэд 247 дахь өдөр хэдэн сар хэдэн байсан бэ? 1 2 3 5 сар 12. Зөв арай. Зөв. Зөв юм зам. Араа. За миний харь эргүүлээрэй. За. Наа чи юу юм бэ? Аа, шивэртэй оймс гэж. Шивэртэй оймс. Эсвэл Жимстэй заримаг. Аа. За миний өөрөө сонгоорой. Би өөрөө сонгоно. Аа, яа. Үгүй. Энэ юм шүү. Энэ юм. Биш ээ харин Энэ мөн ягаан штэ хараа угс нэг л ягаан. За. За яг ээ зүр 50 Яа. Шивэртэй оймс үү? Үнэшилээ. Яа! Яа, ямар муухай юм бэ? Яг байж таа. Бөөлжлөө хараа. Яа. Хүү, яаж ингэж хийдэг вэ? Ямар аймар муухай юм бэ? За, би дараачихын асуултыг асуух гэж байна. За. Миний хамгийн дуртай хоол. Төмсний уучвал. Яа. Юу амархан юм асуудаг юм. За, одоо энэ. Нохойн хоол эсвэл шоколад. Оо, энэ ч бас гайгүй юм байна. Энэ скоро. Юу вэ? Нохойн хоол. Нохойн хоол ямар амттай байдаг мэдэхгүй. Шоколад биш ээ нү? Пү пү нохойн хоол энэ яг нөгөө нэг бор хоолнууд идэж штэ хатуу. Нохойн хоол чинь дажгүй биш үү? А би шүдний би муухайнууд дундаас шүдний хоог л идмээр юм. Би өөр юм идмээр байна. За, би асууя. За. За, тэгвэл миний хамгийн дуртай амин тос. 1 2 3 4 5. Биш ээ лаа. Frankincense юм аа. За. За, миний. Мөн шүү дээ. Мөн үү? Мөн. Гашилсан сүү эсвэл coconut. Бас ч гайгүй. Наач мөн үү? За. Гашилжжээ. Яг нэг шар шул шиг үнэртэж тээ. Амт нь ямар нэг дэжгүй юу? Зүгээр. Чамд харин гайгүй хүний идэж болох юмнууд таарад байгаа юм шүү. Сүү бол гашилсан ч гэсэн ууч зарим нь ууч ууч тий. Эд мэд юу. Шар усыг ууч штэ. За. За, чи асуу. Би шууд асуучих уу? Нөтө бүр лок мок хийзээ муу. За. Яа, амнаас муу өнөр гарахгүй юм за. Том ээжийн бүтэн нэр. Шиг шаргал. Оо. Ямар сонин юм асуудаг юм бэ хайраа. Тэгээ би чамаас ингэвэл миний бүтэн нэр ингэж асуух юм. За, миний ярь. Оо. За. Нөгөө нэг мууцан өндөг эсвэл попкорн. Маслтай попкорн. Шар өнгө ийм шар цагаан. Оо. Нэ мууцан өндөг юм. Мууцан өндөг хэрэг. Энэ өстой аймар юм. Нэ чи ямар муу үнэстэй бэ? Фу, миний гэхдээ угаацыг гүц. Гаргачих. Идэж чадахгүй нүү. Хордлогонд орох үед. Хоёлаа. Чи хэр идэж байгаа юм? Гэтэ ямар өвөрмөц амттай юм бэ тэ эднэр ёо. За одоо би. Хүү ямар бүр гарахгүй шүү дээ. Миний угаац одоо хүртэл гарахгүй байна. За, дараагийн асуултыг би асууна. Мөн үү? Мөн. За, тэгвэл би 10 жилдээ хэдэн сургууль солисон бэ? 1 2 2 3 4 2 5. 3 3 байсан юм аа. 33 дугаар сургууль, Биеийн тамирын зоц сургууль, 21 дугаар сургууль. Биеийн тамирыг чи мэддэг шүү дээ. Хэлсэн шүү дээ харин. Гимнастикэнд явдаг байхдаа сургууль тэр спортын ордны сургууль гэдэг. Тэр чинь сургууль юм уу? Тийм. Хичээл орд юм уу? Тийм. Дунд ангид байв тийм байсан. За. Оо, шүдний аа. Гоё. Скол blueberry. Асуудал шүү дээ. Асуудал аа гэхдээ гайгүй хаа. Аа. Аа юу. Яг аа. Хөө яг аа. Наадах чинь нэг идэж амаа цэвэрлэх юм сайн. Яг аа. Яг аа. Гэхдээ гоё нөө. Дажгүй. За миний ярьсан. Бид хоёрын анхны болцоо хэдэн сар хийдэг бэ? 1 2 5 сарын 28. 4 5. Буруу байлаа. 29 байсан ба. 28 хайраа. 29. Бэри. Бэри. Дөлгөөнөгийн төрсөн өдрөөр хоёр анх уулзчихсан. 29. Үгүй. Авсан зураг нь хүртэл минийх 29-нд байгаа. Тэгвэл их буруу байна. Юу яагаараа буруу вэ? Хоёулаа харъя. 28 5 сарын 28 2019 оны 5 сарын 28. Хайраа харъя за юу. Илүү хайр. Жи би бол За одоо явж байгаад Наа чи хэзээ гэж байна. Онсаар хар. Өөрөө чи он сараа мэдэхгүй байх та яа тийм. Энэ хараа. Би харин чи миний авсан миний зургийг хараад тэгж байна. Тэр зургийг чинь чи над руу чат дээр явуулаа би татчих авсан шүү дээ надад. 29. Уулзаа тэр нь бол 28. За тэр. Би энийг харчихсан юм аа. Наа чи болохоор чи над руу явуулсан. Миний татаж авсан зураг. Энийг харчихсан юм аа. <laughs> Би бол зураг харахгүй уулзсан өдрийг мэднэ штэ. Одоо би юу дахиад Дахиад чи. Одоо миний харь үхсэн шавь. Аа, дахиад аа. За одоо би асууна. За ер нь бол жоохон хэцүү асуусан. Дахиад аа. Гайхуулаад байгаа юм байж. Аа за. За одоо би асууя. За тав талхад хариулна шүү. За. За жижиг аавын төрсөн өдөр. 1 2 3 11 сарын 8. 5 болсон. Яг гэж юм ба. Хэдэн он? 1970 80 69. Гой. Нус. Скол нөгөө нэг юу ногоон лийр лийрний жүүс. Яг энэ тэр нь жоохон нус шиг харагдаад байна. Яна. Нус. Тэр хэдэн шүү нэ. Аа үгүй. Нус. Нэчээс. Үнэртэй. Ямар муухай үнэртэй. Сонин үнэртэй бай. Одоогийн байдлаар би ялж байна. Нус ийм амттай юм уу? Багадаа идчихсэн нуснаас өөр амттай. Өөр юм уу? Жоохон давслаг байдаг гэсэн чинь энэ нэг тийм арц марц хүж мүж шиг ах юм. Буцаад өөр жирэмсний хордлого эхэлжүүл явах уу? Баахан муухай мэт. За. За асуулт. Би ямар өнгөнд дуртай вэ? 1 2 Хар. 3 Цагаан. 4 5. No. Ямар өнгийн? Саарл байлаа. Яагаад саарлын? Би саарл өнгөнд дуртай. Худлаа яриад байгаа чи. Нээрээ. Яагаад саарл өнгөтэй юм? Хар өнгөнд дуртай шүү дээ. Миний ихэнх дандаа саарл байдаг үстэй хувцас. Тэгэхээр хувцас нь саарл болохоор чи саарл Би саарл өнгөнд дуртай болохоор саарл хувцас. Ямар сони юм? Яа! Ашгүй дээ. Аа, магадгүй. Аа, эсэн дээр ч савга. Blueberry. За. Анхны Бай. Би хэдэн орноор аясан бэ? 1 2 3 4 6 Үгүй 5. 5 ай тэгвэл Чи эхнийхээ үгүйсэх 5 л биш дээ. Дамнаар өөр. Үгүй шүү дээ. Монгол орвол 6. За 6 аж шиг. За харин харин. 7. Тэгвэл А! Яа, юу юм? Юу юм? Тоор скол юу гэнэ юм? За одоо хараад. Бөөлжс гэнэ. Oh my god. За. Харин авах нь өгүүлзэн. Хоёул ингэ нэг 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 удаа нэг нэгтэй боломж олгоё. Үгүй. Би өөрөө сонголоо. Энэ харай. Би нэг зөв хадгалж байна. Үлдсэн. Гайгүй шүү дээ. Хайраа ус авдаг байж үү? Усаар яах юм бэ? За. Жирэмсний эхний 3 сард энэ тоглоомыг тоглохыг хориглоно. Хэрвээ тийм бол би л жирэмсний эхний 3 сард байсан бол одоо бараг байхгүй үхэж байгаа хайраа. Бөө юм болчих. За, одоо хоёулаа нэг нэг best асуулт асууад дуусгах. За. Одоо би асуух болов уу? Аха. Тэнд чи асуу. За. Миний хуучин машины дугаар номер 1 2 52 73 3 53 72 5. Юу лээ? 56 73. Наадах гоё амттай чихэр байдаг юм уу? Байгаа. Оо. Тэгэхээр шүдний Скол Blueberry. Аа. Оо. Е. За. Хамаг миний харин сүүлийн балиар бөөлж суугаац бүх юмны үнэрийг гаргаад өг. Миний харин сүүлийн асуулт. За. Би гимнастикаар хэдэн жил хичээллэсэн бэ? 1 2 3 4 4 жил. Үгүй, 6 жил. Аа! За. Сүүлийн. Гашилсан сүү. Гайгүй шүү дээ. Чамд гэхдээ дандаа гоё юмнууд, дажгүй юмнууд таалаа. Юу нэ? Coconut. Хоёул ихтэй асуултаа дуусгачих. Яасан гоё юм бэ? Coconut. Мм. Мэдэхгүй шүү дээ. Би яаж мэдэх вэ? Миний хамгийн дуртай солонгос дуу чи мэдэхгүй юу? Нэг төхөлч. Эрэгтэй. Топ. Мөн үү? What? Яг үнээр шүү дээ. За сүүлийн асуулт. За. Миний хамгийн дуртай амттан 1 Гүзээлзгэнэ. 2 3 4 5 буруу хэлчихлээ. Гүзгэлзгэн. Хотлоо яриад. Нээрээ гүзгэлзгэн. Үзэгчтэй. Гүзээлзгэн гүзгэлзгэн гэж юу гэдэг лээ? Унш. Ингэж өчтдөг болчихсон юм уу? Миний дуртай амттан гүзгэлзгэн. Гүзгэлзгэн гэж жимс байдаг юм уу манайхаа? Гоё улаан гоё амттай жижиг. За. Харин удлаа яриад. Өө илээ. Хөмсөн хөмсөн. Гүзгэлзгэн гэж ямар ч жимс байх. Байдаг юм аа гүзгэлзгэн. Ямар байдیں۔ Гоё. За. Ямар байд۔ За миний асуу. Хамгийн анх чат бичсэн өдөр миний чам руу. 9 сарын 1 5. Буруу байлаа. 9 сарын 10 чи надад хариу бичээ. No no no. Тий, тий. 11. За барь. За. Би барихгүй зүгээр шалгая. За шалгая. Харин 9 сарын 10-нд би яг чамд юм бичсэн байхгүй юу? Тэгсэн чинь чи над руу хариу бичсэн байхгүй юу? Харин 11 төрсүүд нь өнгөрцөн юм байж тээ гэж. Өнгөрөөгүй хайр одоо харж илээ. 9 сарын 10-ны орой 11 цаг 33 минут. За яах. Ер нь бол эмэгтэй хүнтэй он сарын тал дээр нээх маргалдаад л хэрэггүй байхаа. Гашилсан өндөг биш энэ. Гашилсан өндөг гинэ. Гашилсан мууц өндөг байд маа. Наа чи гашилсан сүү байна уу? Тийм ээ. За. Хамгийн анх 9 сарын 10-нд байна. Энэ юу гэлээ нэг нь? Мууц өндөг. Холиод тахта яа ямар заа юм бэ? Яа. Яа. Гэхдээ өөрөө ингэж муухайг нь идэхгүй болохоор ёстой гоё юм байна. За. Миний дуртай амьтан 1 2 3 4 5 No. Юу юм бэ? Морь. Яасан бэ? Морь гэж хэлж байгаа чинь нүдэнд бүр морь харагдлаа чи юу? Өөрөө морь болж харагдлаа шүү. Миний яг өнөөдрийн жин хэд вэ? 1. Би яаж мэдэх юм бэ? Юу асуугаад байгаа? 5. Одоо энэ асуулт юм чи. Миний хэдэн тэгвэл. Тэрийг чи өөрөө асуух гэсэн асуулт. Юу яриад байгаа? Тэр идэ харин. Чи одоо бичсэн дүнгээс чинь өөр байх юм бол чи өөр идэ шүү. Очиж ингэдэг чи. Би юу яриад байгаа юм харин зүгээр идээчсэн. Идэ. Мөө бас гайгүй. Дахиад нус хайраа нус юу гайгүй нус гайгүй. Энэ нус биш. Нус байвал чи энэс хоёрыг сонгож идэ шүү. Хоёрыг ч шиг. Нус байна. Чи нус амсаж үзэл дээ. Юу. Битгий хайраа. Энэ чинь бүгд нус юм шүү. Би нэгийг сонгоё. Нэг нь юу нус биш жимс юм уу? Тийм, жимс бол би амсч үзмээр л юм. Жимс юм шүү. Ямар өнгөтэй аваад идчих вэ? Зэ зэ. За бичлэг маань та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд бид тэр өнөөдөр нэг хөгжилтэй тоглоомыг хоорондоо тоглолоо. Та бүхэн маань ч гэсэн бас тоглоорой гэртээ айгүй хөгжилтэй юм байна шүү. Өвөрмөц амтуудыг мэдэрч үзлээ. Тэгээд яг би биенээсээ амархан ч гэсэн гоё асуултуудыг асуугаад тэгээд гоё туршиж үзлээ. Ер нь бол их дэжгүй юм биш үү? Тэгээд гэр бүлээрээ гоё ингээд цаг гаргаад ингээд тоглоод бас айгүй хөгжилтэй юм байна. Яг хэн нь ямар амтыг амтлаад тий яг ямар бас реакц гаргаж байгаа нь амар юу юм бэ? Тэр нь амар хөгжилтэй юм байна. Аа тэгээ одоо хүртэл амнаас минь өмхий гарахгүй байна. Хамгийн сүүлд идсэн нусны үнэр гарахгүй байна. Аа энэ маань тэгээд бас айгүй олон ширхэгтэй байд юм байна. Гэр бүлээрээ ч гэсэн олуулаа бас тоглуул айгүй бас зүгээр юм байна шүү. Гэж та бүхэнд хэлмээр байна. Энэ өөрөө нөгөө Jelly Belly гэдэг Америкийн угаасаа юм нөгөө алдартай чихрийн компани байдаг шүү дээ. Тэгээд өөрөөсөө ямар нэгэн юугүй 0-аас 3 насны хүүхдүүд хэрэглэж болохгүй. Тийм 3-аас дээш насны хүүхдүүдэд бол зүгээр гэсэн юм заавар юу байд юм байна. Тэгээд ямар ч байсан энэ Америк гоё чихэртэйгээ юм гоё challenge хийлээ. Тэгээд бичлэгийг маань үзээд like дараад subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай. Солонгосоор хайраа гэхийг юу гэдэг вэ? 1 사랑해요. 2 3 사랑. 4 5. 자기야..